хэрэгтэй хэлээ. За энэхүү төвд бүх иргэд хандах боломжтой бөгөөд да хүссэн мэрэгчлэр өөрийн ур чадварыг үнэлүүлж хаанч хүлэн зөвшөөрөх мэрэгжлийн үнэмлэхтэй болох юм байна. За өнөөдөр манай нийгэмд үйлдвэрлэл үйлчлэгээний салбарууд болон улс эх орны томоохон бүтээн байгуулалтад мэрэгжлийн ажиллах хүчний эрэлт хэрэгцээ асар их байгаа. Энэхүү хэрэгцээ дагаад мэрэгжлийн ажиллах хүчний ур чадварыг үнэлэх асуудал манай дутмаг байсан. Ур чадвар дээр ч түүнийг үнэлүүлээгүй, мэрэгжлийн үнэмлэх баталгаагүй, үүнээсээ үүдэн тогтвортой ажлын байргүй иргэд олон байдаг. Энэхүү асуудлыг бүрэн шийдвэрлэх мэрэгжлийн боловсрал сургалтын үнэлгээ мэдээллийн төв өнөөдөр нээлттэй хэлээ. Энэхүү төвд бүх иргэд хандах боломжтой өгөөд хүссэн мэрэгжлээрээ өөрийн ур чадварыг үнэлүүлж хаанч хүлэн зөвшөөрөгдөг мэрэгжлийн үнэмлэх Үнэлгээг хийхдээ бид нар бол мэрэгжлийн холбоод үйлдвэр аж ахуйн нэгж байгууллага, мэрэгжлийн боловсролын сургалтын байгууллага гэдэг байгаа нөгөө Мэсүүд Политехник коллеж юустайгаа хамтран зохион байгуулах юм. Ачаалогд нь юу вэ гэвэл хөдөлмөрийн зах зээл дээр албан ёсны сертификат үнэлэхтэй залуучууд одоо зах зээл дээр орсноор албан ёсоор бүртгүүлж албан ёсоор одоо боломжийн хэмжээний цалин аваад явах ийм болцоо нээгдэж байгаа юм. Тэгэхээр хамгийн гол нь албан бус сектор албан болж байгаа тул асар их ачаалогдтой байгаа юм. За тус төвд хандсан иргэд мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвөөс олгодог 200 гаруй мэрэгчлэр үнэлгээ хийлгэх боломжтой бөгөөд онл болон ур чадвар гэсэн хоёр шалгалтыг өгөх юм. Үнэлгээ хийлгэхдээ тодорхой хэмжээний төлбөр төлөгч тиймж өндөр үн тогтоохгүй гэдгийг холбогдох хүмүүс онцлсан. Түүнчлэн хандах иргэд зөвхөн мэрэгжлийн үнэмлэхтэй ямар нэгэн байдлаар үнэлүүлэх мэрэгчлэр ажиллаж байсан байх шаардлагагүй. Харин тухайн мэрэгчлэр ур чадвартайч сургалт зөвлөгөөнд сурч байгаагүй ямар нэгэн үнэмлэхгүй иргэд хандаж мэрэгчлийн ур чадвараа үнэлүүлэх боломжтой юм аа.